За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан намарч байна. Сайхан намарч байна да. Төрөв чин 7 хоногт Ганжихлангийн найзуутаа хамтарч бүтээсэн Игэлгүй Монгол жолоод номны нээлтэн дээр чамтай танилцсанаас хойш 7 хоног өнгөрч. Чи надаа өөрийнхөө бүтээсэн 4 номоо биелгэсэн. Тэгээ би уншиж амжаагүй. Тэгсэн мөртлөө өнөөдөр чи өвтрий ярилцлагын цаг тохиосон болохоор би бол баяртай байна. Тэгээд нэг зүйлээс хойлоо ярих эхлэе. За. Тодко Самсон гэж өөр нэрнэс чи эхлэе. Тэгээд яг чи хуучныхаа үтхэн юм бэ гэдэг талаас чиний өрөнч санааг сонсомоор байна. Тэгээд нөгөө талаас гол юм гэхээр чиний хүүхэд ах уу бага нас юу н хаан яаж өнгөрсөн юм гэдэг талаас чиний өрийн дурсамжаас чи яриа эхлэхгүй байлаа. За тэгье. За Тодко Самсон гэдэг нь яг зөвхөн нийтлийн нэр. Тэгээд би Европын холбооны Төв Европын Австриасад цагаачлж исэн. Өвчин за тэгээд бусад шалтгаанаас болоод ингээд цаашлаа 5 жил орчим тэнд амьдрлаа. За тэр үед нөгөө миний одоо эцэгхээсээс нэрч мигмор тогтох гэдэг нь шүү дээ. Тэгээд мигмор тогтох. За. Тэгээд нөгөө австри хүмүүс, герман хүмүүс тэрийг дуудаж чадахгүй. Урт нэр дээгэрээс нь олон гээ бүлэгчтэй урт нэр дуудаж чадахгүй. За тэгээд багаас юу н тотко гэж манай гэрийнхэн авгаалч дууддаг байсан. Манай найз нөхдөд тотко нөгөө тогтох гэдгийг нь л тотко болгоод дуудчихгүй. Тэгээ яг Самсон гэдэг нь бол залуу арслан гэсэн утгатай үг. Эртний грек, ромын домогууд дээр янз янзын байдлаар гардаг. Тэгээд нөгөө уус үндэсний хил соёлын домогууд дээр Геркулес ч гэж гардаг. Тэгээд Самсон ч гэж гардаг. Нэг арслантай тулалддаг нэг юм баатар эрийн тухай. Яг зөвөр би нэрийг уран бүтээлийн нэр болгож зөөлсөн төдий. Тэгээд зөөлээд ингээд тавихаар австри найзууд маань, герман найзууд маань бол амархан дуудчихдаг. Самсон гэдэг нь өөрсдийнх нь нөгөө уншид судалж исэн түүх үлгэрийн номон дээр нь байдаг нэр. Тэгээд тотко гэдэг нь амархан дуудчихна. Тэгэл энийгээрээ ингээд уран бүтээлийн нэр болгоод нийтлийн нэр болгоод ингээд явсан түүхтэй. За таны хоёр дахь асуулт хувь хүний хувьд хин ихэр хувь хүний хувьд нэг олигтой хүн болов уу биш. Ер нь ном бичих юмны араас сурулж явах би ч нэрийн сурулжлах сэтгэл зүгээр төгссөн. Тэгээд одоо та ингээд энийг ингээ миний номнуудыг уншаад үзэхээр ер нь зүгээр уран зохиол гэхээсээ илүү мөрдлөг мөшлөг тий. Тэгээд нэрийн сурулжилсан альваа нэг сэдвийг задлсан ухсан тийм одоо баримтд бүтээлүүч шүү дээ бүгдээрээ баримтд уран зохиол гэж яВДэг ингээд яВДэг. Тэгээд тэр үднээсээ бол яг уу би яг мэрэгжлийн зохиолч хүн бол биш утга зохиолын сургуулийн босгоор нэж давж үзээгүй хүн а зохиолч гэж одоо диплом юм байхгүй утга зохиол судлалын ямар зүрийн диплом сертификат курс дамжаа сурсан ч юм болов байхгүй а сэтгүүл зүйн мэрэгжлээр радио телевизийн дээд сургуульд суралцаад дараа нь хиттийн хөх хотын тарайлангийн их сургууль зах зээлийн аналист мэрэгжлэр магистр хамгаалсан 2010 онд за тэгээд ер нь их тийм дорвитой алхтай зан аачны хувьд ч бай, амьдралын түүхийн хувьд ч бай нэг олигтой хүн болвол биш. Яг хөө тэгээ олиггүйгээд шороо оронгоор явцсан юм бол бас байхгүй. Гэхдээ нэг юм төрсгүй залуучад байдаг шүү дээ, тэ. Ер нь ухаанд нийгэмд ямар нэгэн байдлыг стандарт бусаар өөр өөр хараад байдаг. Тэгэхээр тэрүүгээрээ бас магадгүй хүмүүсийн дургүйцлийг төрүүлээд маргааны одоо нэг бай болоод ар гэрийнхаа нэг бай болоод байдаг ч юм уу. Ар гэрийнхаа санаа зовлтыг мөнхийн нэг авч явж айлт нэг санаа зовлтыг дандаа нэг санаа зовж идэг нэг хүүхдэд байдаг шүү дээ. Ямар хэрэг төвөгт оролцсон. Энэ одоо юу хийчих вэ? Хичээл сургууль нь яаж байгаа бол ажил төрөл нь яаж байгаа бол тэгэл нэг одлон ажил сольсон олон сургууль соёс сольсон сургуульд аач явдаг уу? Ерөнхийдөө бол ингээд төгссөн гэдэг байгаа боловч тэр сургууль соёлоор нь орсон юм надад бас их ховор. Би бол энийг ингээд сэтгүүлснэ асуугаар нээлттэй хэлчихдээ. Тэрнээс нь яг тийм Кембриж ийм олон улсын сургууль ингээд оюутан байгаад алаад ингээд онц сураад гэсэн тийм юусо байдгүй надад. Радио телевизийн дээр сургуульд байхдаа би ёстой нэг 4 жилийн хугацаанд 40 очисон үгүй юу ёстой мэдэхгүй. Таслаал яваа. Тийм таслаал яваа. Тэгээд гэр бүлийн радио төтлөгч хийдэг байсан. Найруулгач хийдэг байсан. Тэгэл тэргүүрээ их бардам багш нар их дуртай хизээ язаны ингээд яриан задарцсан. Нөгөө 1 2 дугаар курс дорж байгаа хүмүүс тайзны яриан дээр ороод ирэхээр нөгөө төлчө тэрнтэйг ухамдж яхад би бол яг 10 жилээс нэг нэвтрүүлэг юм хийгээ явцсан. Тэргүүрээ их баа ортой цалин олчихно. Цалингаараа багш нараа харгалчихно. Ганц хоёр юм хум гэд. Тэгээд ер нь хизээнээсээ нэг тийм л хүүхдээ ийсэн. А миний хүүхд ах таны 3 дахь асуулт миний хүүхд ахнаас хаана өнгөрөө гэхээр миний хүүхд ахнаас нэлээн тийм золбон байдалд өнгөрсөн шүү. Хаан төрсөн. Улаанбаатар хотод төрсөн. А за. Тийм. Ер нь угшил бол архангай булган завхан
манай эмээ өвөө ингээд арханга төмлөгтөө жишээ ажиллаад ээж арханга эмээ болгоных аав завхных байх жишээ. Тий. Тэгээд ингээд зах зээлийн ороо босхоо үед би чинь 5 настадаа гэрээсээ анхлан болоо явжлаа. Эрдэнэт рүү хотоос. За. Шал танихгүй хүн дагаад одоо миний тэгцэгийн тэмүүлгээд нэг ном гаргаж байна л да. Өөрийн амьдралаа ингээд хүүрэнсэн залуучууд жоох мотивац болох зорилготой тийм нэг ном бичиж. Тэгээ 5 настай байхад шал танихгүй хүн хурж ирээд манай ээж чинь такси одсож жолооч байсан. Тэгээ таксинд нь суусан нэг лам хүн одоо тухайн үед миний насны нэрээс 30 хэд настай. Тэгээд танаа хүүхдээ чинь ингээд аваа яваа гэд. Тэгээд манай ээж тэр үед ч одоо тэгэл өгөө явуулсан байлгүй те цаг үе сайхан байсан. Лам болохгүй. Итгэл үнэмшил байсан байлгүй. Тэгээд шал танихгүй хүн дэгэд лам болгоод эртнт рүү 5 жил эртнтэд лам болцсоогаад. Тэгээд тэнцээ анх ер нь номын дуу сонсч ихэлсэн. 7 настай байхдаа Монгол Улсын их сургуулийн шашин судлалын ангид төв тэлэр лекц уншиж ил. Манай багш их мундаг хүн байсан. 7 настай байх. Тэм жоохон багт. Тийм жоохон. 2 жилийн дотор тангад төсгийг манай багш өрөөсө 2 хэн шавтай. Эрдэнтеэс нэг шав аваад, хотоос нэг шав аваад өөрөө уламжлалын эмнэлгийн хүн. За тэгээд цастын орноос тэр зөөж ирдэг ном судар, тэр бурхан дахлын гээд хэрэгсэл шашны хөдөлгөөний зүйл юмыг бол ерөөс бит хоёрт хамалдгүй. Төв гандан сууж байгаа хамп а болоод босод томоохон сэтэртэй лам нарт байдгүй тийм эд зүйлийг хэрэгэлдэг зургаадаа ирэх эргүүлдэг те. За тэгэл тэр тогсны өдөн гөнгөр мөнгөртэй тэр байдгүй л бурхан тахилтай тийм дөнгөж 5 6 настай байхдаа тийм хөвгт байсан. Тэгээд бит хоёрт ч н одоо төвд хил бичиг. За тэгээд тэрийг бол бүр 5 настай басна яс суулгаж заагаал ерөө суулгаж сургаал. Тэгээд бурхан шашны номыг хэжлүүлээл. Тэгээд мэллийн багшиг таалал болсны дараа би 9 нас намайг 9 настай байхад багш минь таалал болоод би 1 жил хотод хурж ирээд гандан суух гэж үзсэн. За гандан суух гэж үзсэн чинь болох юм биш тэр нь. За тэгээ болох юм биш болгонгуут нь хайж давхаад гудамжаар сахаа гэрээсээ бол нэг ном эрдэм гандандаа очиж ном нь хуралдаа хурал цуглаандаа суух гэж байгаа хөөхд гараал тэгэл байхгүй тэр хорооллоор дими тэнэл чав гэргүүлэл бүглээр эргүүлж явсаар гад 1 жил алдаа сүултээ ээжтэй хэлж 10 жилийн сургуульд 10 настай байхдаа орсон. Ерхий бол усрлын сургуульд. Аль сургуульд орсон юм бэ? 81-р сургуульд орсон. Дүүгийнхээ ангид. Манай дүүч надаас 2 дүү байхгүй. Манай эмэгтэй дүү. Тэгээд дүүгийнхээ ангид 10 жилийн 1-р ангид ороод. Манай дүүгийн анги яа усгэ сурж дуусаа цагаан толгойн баяраа хийх гэж хахтанд би 10 жилийн сургуульд 1-р ангид ороод. Тэгээд кирилл усгийг яагаас нь аарг нь ухрааж араас нь ягаад гэвэл нөгөө хүүхдүүд чинь ингээд яа усгээ сураад цагаан толгой баяраа игээ төгсөж байна шүү дээ. Тэгээд тэгээ яг урд нь нэг суугаад сурцсан юм цээжлээ сурцсан бичиг үсэг бичээ сурцсан өвчм бол яг цагаан 35% үсгийг бол гялцуулаад сурчлаа. Тэгээд дээрэс нь ах юм болохоор тогтоож ядаад байх юм байхгүй. 10 насаар ах юм болохоор. За тэгээл 1-р оролын 81, 82, 83, 45-р сургуулийн тооны сонгаан гэрдэнтий 10 жилийн 5-р сургууль, Монгол 3-р сургууль гэдээ ингээд нийтдээ 6 удаа шилжиж дод сургуулаад үргэлжсэн. Тэгээд амьдралын химнэл тухай үе зах зээл ороо босгоо цаг үе тэгэл өмч хөвчл тэгэл ажилгүйтэл явагдал ээж ажилгүй болол 40 хэд настандаа тэтгүрт гараад ерөөсө цаг үе нэг юм заварлаад эргэлдээ тэр үед бол бид нэр тэгэл боловсролын эрс шинчилгээл нэг 1-р оролтын сургуулиудаа чи ирээдүйд зогсоогоор болгоол хэвээ үйл тамиг бидний үе чи ерөөсө нэг лаборатори харах байгаад өнгөрсөн шүү дээ манай үе тий за энэ боловсрол нь ингүүл яах нь тэгвүүл яах нь гэдэг. Тэгэд яг нэг юм лаборатори харах байгаад нэг 10 жилээ нэг дүүжин балдан төгсөөл. Тэгээд 9-р ангид би цэрэгт явцсан бүр. Тэгээд ерөөсөө төгсөөгүй 10 жилээ 10 жилээ төгссөн. 9-р ангид ороход би ч ангилнаасаа 2 насаар ах юм болохоор сэргийн зарлаа өрөөд ирдэг байхгүй. Тэгээд яг явахгүй байж болсон л та 10 жилийн хөөхдгээд. Тэнгуут нь өөрөө хөөрч тавихын гутаа цэрэгт яваад гэтээ. За. За тэгээд дотоодын зэргийн 05-р ангид одон тэмдэгт тусгаа 20 анги шүүхин шийдэр гүйцэт газрын харьяа байсан. Тэгээ 20 анги мандаг. Тэгээ Монголын хорхиудыг тойрч 1 жил манаанд зогсож жагод. Тэгээ хүрээд ирээд хурж ирэнгуутаа ангийнхантайгаа 3 сард халагдаж ирээд ангийнхантайгаа хамт 10 жилээ төгсчихгүй. 1 жил хоччихж байгаа байхгүй. Тэгээ тийм байх тийм. Тэгээд 1 жил хожоод 10 жилээ төгсөөд тэгээд Улаанбаатар дээд сургуульд орсон, сургуулаа хайсан, радио телевизийн дээд сургуульд орсон, дүүжин балдаа очихдоо очихгүй та явсан. За тэгэхэд нэг энэ тэн дэлхийн зөв мөнгөд янз янзын байгууллагуудад ажил хийсэн. Хүүхдийн найрамдал цуснд хүүхдийн багш байсан. Ерөөс тэр нэг миний өнгөрсөн нэг хэдэн жил бол
одоо 30 настахаас өмнөх бол нэг юм шуурган гэх юм уу, давтргүй гэх юм уу, асман гэх юм уу, нэг ажил хийгээл хаяал, ороол хаяал, болол нэг сургуульд ороол нэг тийм мэдхгүй одоо цаг үеийн тэгт харсан биний төрлөх характер тийм доктортой биш байсан юм би ерөөс ойлгот. Харин 30 наснаас хойш бол ярээж яхан төлөвшсөн. Амьдрал өөрөө төлөвшүүллээ л дээ. За чи энэ газар ингээ хүний нутагт цагааш нь гэдэг чинь хаашааж явж болохгүй хөл хоройтой вэ? Энэ байрнаас гарахгүй. Энэ эмнэлгээс гарахгүй тий? Чи ажил хийж болохгүй. Чи энэ сургуулийг энэ герман хэлний тий? Юу хүртэл нь B2 хүртэл нь сурахгүй бол чамд бичвэрм төхгүй. Одоо ингээд бүх юм ингээд намайг ингээд диктатор л авчаад эхэлж штэ. Хайрцгаалаа. Ингээд герман хэлний курстээ суу. Энэ байранд амьдар, энэ хоолыг ид тий? За энэ тойргоос энэ зоноос гарч болохгүй. За тэгээд тэр маань өөрөө намайг ингээд ерөөхдөө номын зам руу оруулсан. Одоо хаашааж явж болохгүй, юу ч хийж болохгүй, яаж ч болохгүй хүн чинь одоо яах вэ? Шүлэг бичнэ. Тэгээд шүлэг нэг их орноо санаж байгаа. Ах дүү хамаатан сад найс нөхдөө санаж байгаа. Тэгээд анх шүлэг бичиж эхэлснээс л энэ номнууд одоо анхны үүсгэл тавигдсан да. Нэг над бол нэг юм ажиглагдад чиний түүхийг сонсохоор би өөрөө багш өссөн юм. Тэгээ одоо энэ олон жилийн дараа эргээд харахад тухайн үедээ бид нар ч хүүхдүүдээ нэг онц сурлагатан байлгах гээд байлаа шүү дээ тийм. Тэгэл онц сурлагатан гэдгийг бид нар яаж хараад байсан гэхээр багшийн үгнээс гардггүй. Багшийн хий гэсэн болгоныг хийдэг, хийл гэсэн болгоныг хилдэг, тэргүрээ дүнгүй авдаг, үлгэр жишээ. За. Гэтэл энэ дунд нь дахиад нэг хэсэг сахилахгүй нөхдөт байсан. Уу яагаад ч үгэнд ордгүй зөрөөл явдаг, хичээлээ таслаа явчдаг. Аа тэгэл гаргаж байгаа арынш нь янз өөр. Яг үндэ би бол одоо баг 30 жилийн дараа энийг юу гэж харсан гэхээр бид нар системийн дундаа ингээ хүүхдүүдийг хавчаад бүр яг нэг диктатур маягийн ийм нэг загвар дотор хүчээр бариад байсан. А гэсэн чинь тэр бидний бариад байсан тэр загварыг эсэргүүцээд байсан. Би энэ загвар дотор ч хүлэгдмээргүй байна гэдээ байсан одоо яг чам шиг нөхдүүд байсан байгаа хгүй сахилахгүй. Тийм ба. А арчил ялаад ингээ бахан бүчгэн жүжгэн жагаад эргэд харсан чинь нөгөө онц сурлагтангууд маань өнөөгийн нийгэмд өөрөө толгой дааж бие дааж шийдвэр гаргах чадваргүй болсон, гүйцэтгэгч болоод хувирдсан. Өөр яхаач мэдгүй хин нэгэн хэлж өгвөл ингэж явах юм байна гэдэг рүү орсон. Нилээ олгох нь шүү дээ, бүгдээрээ биш те. А гэсэн чинь нөгөө сахилахгүй байсан нөхдүүд нь хамаагүй л амжилт гаргаад явцсан. Тийм дүр зураг харагдгийн. Тэгээ би бас чамаг нөгөө нэг одоо бидний тогтооцсон байсан диктатурыг л эсэргүүцдэг байсан нөхдүүдийн нэг юм байна гэж харж ирсэн. Эсэргүүцэх юу байх вэ? Гэвь ер нь би бол энэ юм баймиргүй байна л гэдэг юм шиг тэр чи эсэргүүцэхгүй шүү. Тэгээ дээрэс нь ингэчих жоохгүй. Зах зээлийн нэгэн шилжүүнгүүтэй гээд хүмүүс хоолгүй дэлгүүрт хүнсэхүү болоод ихээсэн тий. Тэнгуут намайг ерөөсө 2 дугаар ангид байх үеэсээ эхлүүлээд ерөөсө хоолны төлөө тэмцэл эхэлж байгаа байхгүй. Одоо би энийг яг номон дээр бичиж байгаа. Наа 1 дугаар хороолт байхдаа хоолны төлөөх одоо бол залуучууд одооны 2 3 дугаар ангийн хүүхд тунд ангийн хүүхдүүдийг ингээд юу хүсч мөрөөж ийнэх вэ? Боловсрлоо ирээдүйн мэрэгчлийг бодож байгаа. Ирээдүйн хөгжил дэвшил тийм үү? Нийгэмд эзлэх байр суурь мөр гэдэг эн чинь бол тансаг юм байхгүй юу? Ийм бодож байгаа байхгүй. Харин миний тэр 2 3 4 5 дугаар анги 6 дугаар ангийн үед ерөөс ганц боддог байсан юм хоол. Тэр нэг талхыг бид нэр айлын дөрөв хөхт ерөөсөө ингээд нэг бүрэгки талхыг дундуур нь хэрэгсэл дөрөв хаагаал болон улангаар нь барайл өдөрт нэг болон талхал идэнэ. Тэр талхыг картын бараанаас тэр талхыг дамын шагийн найманаас яаж олох юм те тэр мөнгийг яаж олох юм тэр ток сахилгааны яаж төлөх юм махыг яаж олж идэх юм ерөөсөө тэр миний ахлахаа ингээд орон ортлох цаг үе бол ингээд хоолны төлөв цэвэмцэл байж. Тэгэхээр яаж тэр сургуульд чинь тогтц суух юм. Гэтэ би онцордог байсан л да. Бас нөгөө талтай. Сургуульд чи тогтц суух юм. Хурдхан хичээлээ тараад үүргүвчээ гэрлүүгөө оруулж шидэл нөгөө 50 ундаагаа аваад зам дээр гараад ундаа аваараа гэж орилно. Тэ? Тэгэл нөгөө консерв юм хүм ин тентхийн мах кабинетын гадаа очиж ахトゥу танил найз нөхөд юмнаас байна хитэн хям консерв олж ирж ол идэн. Дэлгүүрт нь юм байхгүй. Тэгээд бүх хар хорин зах намайг хөөхд байхад бай дөнгөж байгуулгатад 8-аачд тийш ингээд шавж яхад шөнийн 4 цагт очоод ингээд тоосгоор цагаан тоосгоор дөрвөлжин талбай зураад тэгээ голд нь ингээд суучдаг байлаа шүү дээ хөөвөл өвдөнд яаж байгаа юм гэхээр өглөө 8-аачд ирэхэд тэр газрыг чинь зардаг байхгүй тэр газраа барьж үлдээд байж шүү дээ орон зай тэгээд ах нартайгаа ингээд найз байрныхаа найзууд ингээд гар гараа хөтлөж суугаа томчууд хурж ирээд хөөн туун зодон тэ тэгэхээр яагаад ч холдохгүй байжгаад 8 хүмүүс нэг 8 арилжаа хийх гэж байгаа хүмүүс үржирээ газаргүй болонгот би 3 дугаар ангид байхдаа тэрийг сайн санддаг.
одоо энэ ширээний дайтай юм ингээ 250 төгрөгөөр ингээд шөн 4 цагт очиж сууж тоосго урж тэр газрыг ингээд эзэлж аваад тэгж одоогийн 2 3 дугаар ангийн хүүхдүүдийг гэрээсээ холдоод тэг манах чи 1 дугаар хороолд динжин мянган зах дээр очиод ноосноо олоор юм тушаагаад тэ ингээд төмөр өрөөг үгэтэх гэх юм л байхгүй шүү дээ. Одоо бол эцэг хинч тэгэж явуулж чадахгүй. Тухайн үед бол тэгээд яваад тэмцээд нэг талхтаа ирээд тэр өдөр өнгөрнөө. За тэр хооронд хичээлээ. Тэгэхээр нөгөө нэг энэ нөгөө нэг шуурхан тэмцэлтүнд хүн нөгөө сурах биш суралцаад эхэлсэн юм шиг. Өөр. За энэ их чиглэл гүйжээж дагаж тэ ачаагийн зөөж гүйжээж энэ вокзал дээр өглөө 4 цагт очижээж ирээний 8 цагт ирэхэд тэрэг төрж гүйжээж би өнөөдөр нэг 600 мянган төгрөг олох юм байна. 500-аас 1000 төгрөг олох юм байна. За тэрүүгээр манай гэр нэг өнөө маргааш хоёр амьдарчсан тий. Ярээс энэ хэмцлийн дунд л суралцаал. Тэгэхээр яг уу тодког бүтээсэн нэг зүйл нь одоо баг хүүхэд насанда хоолны өдлөг тэмцэл байжээ. Нэг хоёр дахь бүтээмж чи би юу гэж хараад байна гэхээр лам болох гэж тэр суусна. Яг хүнийг өөрөө сургаж, сууж сургаж тодорхой нэг юм дээр анхаарлаа төвлөрүүлж сурахад энэ их нөлөөсөн байх магадaltaй. Яг тэгвэл одоо хондоо 10 жилийн сургуульд ингээд бэлтгэл ангид хүүхдээ оруулахдаа бид нар үсэг заагаад байна. Уг нь миний бодлоор тий. Яг тодорхой мөчлөгүүдэд суулгаж сургаад тэр хугацаанд анхаарлын төвлөрүүлээ сургачих юм бол тэр хүүхд сурахад илүү хялбар болох юм байна гэж хараад байгаа. Дээр нь нөгөө багшийг яаж хөндлөх юм? Номыг яаж дээдлэх юм ч гэдэг юм уу? Бидний нөгөө нэг уламжил байгаа шүү дээ. Тэгэхээр тэр лам болох гэж явсан хэдэн жил бол чамд бас яг тотког бүтээхэд маш их эерэг нөлөө үзүүлсэн зүйл байна гэж харж байна. Чи санал нэг үү? Санал нэг байна. Энийг бас л бичиж байгаа. Та бас багш байна тий. Тий. Харин би одоо ингээд ажиглалтгийн багш нар ерөнхий боловсролын сургууль ягаад нөгөө лам ганданд очиж суугаагүй юм тэнцээ хинч юм заагаагүй юу гэвэл заах гэж оролцсон байж таарах штэ надад тий хүүхдийн чинь. Тэгээд харин манай багшид нэг давуу тал байсан юм заадаггүй байсан. За энэ одоо умдаарай дуудаарай дүүрийн суухаа гэд энэ ийм одоо тарьны байгаа чи энийг ингээд аа байгуй цээжлэх гэж ингээд суулгадаг. Учир шалтгааныхын үндсийн зүй тогтолтой нь эргүүлж ингэж хүүхдийн тухайн насны ухамсартан тохируулад тэр тарныг хүүхэд өөрөө очиод бариад хуулан бичлэг хийх болон болтол нь хідэн удаа давтаад хуулж бичиж суухтаа өөрөө залхахгүй болтлоо. Тийм ухамсар, тийм хүслийг нь төрүүлж өгдөг байсан. Маш уу. За, эхлээд ногоон дарихын түүхээ ярьж өг. Домгийг. Аа. За, ногоон дарих гэж нэг юм их үйжээ. Тэ бурхны орнд нэг юм хүн байж эхлээд хүүхдэд дургүй байж тэ хүүхэд үздэггүй юм дургүй байж тэгээд ганц хүүтэй болж тэ хүүхдэд дургүй болохоор нь бурхтууд тэрнийг нэг хүүтэй болгож тэгээд хүүхдийн дараа нь хулгайлж тэ тэгээд хүүхдийнхээ араас 55 тэнгэрийг тэр их бурхан туулжээ ийм ийм зовлон гачлан гатлах гэж үлгэр ярьж өгч байгаа байхгүй домок тэгээд ингэж ингэж үрээ олоод тэрнээс хойш үр хүүхдэд хүүхдэд ээлтэй бурхан болжээ. За ингээд энэ ногоон дарих бурхны зүрхэн тарин ийм байжээ. Энийг тетэнтэй давтах юм бол одоо хүүхдийн заяа буйнд гიშэрдэг ийм байжээ. Ерөнхийдөө 2-3 өдөр нэг тарныг наатахаа хуулж бичээд гэж загнахгүйгээр тэр тарныг би дараад 7 хоног өөрөө хүсэж уншиж задалж орчуулах тэр хүслийг 2-3 өдөр ингээд өдөөгөө өгчөж байгаа. Тэгэхээр өнөөдөр яг манай сургалт өвн ингэж явуулал их зүгээр юм байна тийм үү? Бид нар хитрхий тийм албадлагын юм уу те өмнө учир одоо шалтгаанаас нь биш зүгээр ингээ механик талаас нь хитрхий албадлага яваад байдаг юм байна. Би сүүлд нэг 7 дугаар ангид Монгол 3 дугаар сургалт очсон аа нам очиход намайг 7 дугаар ангид 8-ийн ангид манай инхтэй багш инхтэй гэж химийн багш авсан. Манай ангид авсан багш байсан. Тэр багшийн хим заах би хими хичээлд аюулгүй дург хийн физик хоош аюулгүй дургу хөөхт байсан. Тэгвэл тэр манай багшийн анги даасан багшийн хичээлээ заах арга зүй нь нөгөө мэдлийн үйлс чамайг сэгсэлгээг үгүй цээжлүүлээд ингэж хими хичээлч ядаргаатай шээг үнэн хэлэхэд тий. Тэгээд тэлэх биш ийм хөөхтөд тэр байгаль дээр байгаа тэр элементүүд хоорондоо ойлдоход яад гэдэг тэр яг манай сод гэрэл сонирхол шалтгааны нэрэд биш очир шалтгаан зөөд огтл үүсгэл тэр бүхний юмгийн цааж үг. Тэгээ би нэг жилийн дотор химийн хичээлд онц суртал болсон. Дараа нь
Тэгээд би одоо энэ багшлах харах зүй манай боловсролын салбарт тэрсмөө 2098 оноос 2002 оны хооронд 4 жилийн хугацаанд хийсэн боловсролын эрс шинжил гэдэг хөтөлбөр тий бид нар ерөөсөө энэ Монголын боловсролыг ерөөсөө баллаа хийсэн юм. Аахан багшийн дэдийн оюутнуудыг ерөөсөө хөгшин багш нарыг туршлагатай багш нарыг нь халж хайл аахан оюутнууд гаргаж тавиал боловсролын эрс шинжил гэдэг хуучин сургуучдын бүгдийг нь устгаал. Дахиад огт өөр юм гаргаж ирэв. Огт өөр юм гаргаж ирэл. Одоо тэгэл Кембриж гээл дахиад хэрэлдэв явчихсан. За, за тэгвэл Тодко гэдэг хүний талаас нэгэд нэг гурван юм харлаа. Гурав дахь зүйл нь за чи гадаадд очсон юм байна тийм. Европод нэг хэдэн жил болсон. Тэгэхээр Европ гадаадд очоод чи бас ахад өөрийгөө огт өөрөөр одоо нээж эхэлж штэ тийм. Би яг энэ дашрын дэлхэд миний нэг боддог зүйл хүн ингээд амьдралын утга учирыг олох гэж явдгүй юм байна. Хүн өөрөө өөрийгөө хэм гэдгийг нэг гэж яваад байдаг юм байна. Тэгэхээр Тоткогийн бүтээх гээд байгаа юм ингээл одоо нэг л ламбайхаас эхэллээ. Дараа нь тал хоолны тий хоолны төлөөг тэмцэл явлаа тий. Аа тэгээд цэргийн албаасан лам байсан буцаад чамайг Тотког одоо тодорхой хэмжээгээр хариуцлагатай, сахилгатай байх юмны уг үндсээр нь хайх гэдэг юм руу их чиглүүлсэн байна. Гадаадд байхад энэ чамд чиний хуу хөний төлөвшөлд яг юу гэсэн? Алах надад нэг юм шүлэг өгд. Тэнийг ирэх хүнийг явуулан байж мэдүүл гэдэг нэг шүлэг өгд. За. Тий. Одоо миний нэг шүлэг шүлгийн номон дээр хэлээд хэлдэ. Тэмээнэс тэмдэгтэй зүйл дээр тэнийгэлз зогсоо тэнийг ирэх хүнийг явуулан байж мэдүүлээ гэж ер нь ингээд эхэлдэг нэг юм шүлэг өгд. Яг сошиалд бол хүмүүс ирчүүдийг дарамжилсан ч байдг юм уу эсвэл ингээд юм ойлгохгүй байгаа хүмүүст ойлгуулах гэсэн шүлэг гэж боддг юм шиг байна. Яг үнийг хэлэхэд тэрийг би өөртөө хэвчээ. Австрид тахад. Тэгээд ингээд би Австрид очиход яг 30 настай Австрид буулаа л да. Австриусад яг 30 настай буугаад тэнцээ юу болж байгаа гэхээр тэнцээ ерөөсөө намайг сонсох хүн ч байхгүй болж эхэлж байгаа. Намайг өрөвдөх хүн байхгүй. Хин өрөвдөх юм. Хин өнөөдөр надад ингээд за миний хөө миний дөө чи нэг жоохон болохгүй яваад шүү те. Чи хичээл нам ажил төрлөө жоохон ингээд манай хоёр ах шиг ч юм уу ээж шиг ч юм ах дүү хамаатан садан шиг ч юм уу сайн сансан хүн шиг хин тэнцээ тэгж хэлэх хүн байхгүй байхгүй. Хамгийн онцлог. Очоод эрхлэх өнөөдөр гэрт хоол байхгүй л ээж рүүгээ гүгээд очихдаг. Тим ийм тэнцээ чи байхгүй ш таас Америкт олон жил байсан тий. Тэнцээ бол ерөөсөө чи нэг бол амьдар нэг бол зүгээр юм чинээс ингээд зайлаад үг. Тэгэл хоёрхан сонголт байгаа. Тэгээд Австрид очоод тэнцээ бүр ингээд ганцаараа үлдээд яг тол цагаачийн байр тол ор бичгийн ширээ гурвын дунд ингээд 2 жил гарсан байхад бол галзуурлын эхний ялжинд бол галзуурлын шатанд хүрч байгаа. Тэгэд хүн яг эцсийн мөчд очихоор ингээд дандаа хүн өөрийгөө өмгөөлдөг тийм ямар нэг учир шалтгаан гаргаж ирэл чийлэн гэсэн болохоор би энэ үгийг хэлчлээ гэл ингээд эхэлдэг. Тэгээ тэнцээ болохоор чийл орносоо боссон болоо газартаа суучна гэсэн юм байхгүй болоод эхэлж байгаа байхгүй. Тэгээс бүх 100% надаас шалгаад. Тэгээд эхлэхэр хүн ингээд өнгөрснөө харддаг юм байна. Яаж тэр спорт машин унж саагж давхдаг байсан. Яа залуучуудтай нээлж зодоон зохион арихтаар тэ яаж эмгтэй хүний гомдоодөг байсан одоо яа тэр нэг яаж тэр бүх юмнууд нь одоо ингээд бодтоор ингээд үүлийн өр болоод өмнө маань ингээд ирж байгаа байхгүй. За хохин доотго одоо энийг ингээд хар гэж. Тэгээд тэрийг ингээд харахаар хүн эхэндээ хүлийн зөвшөөрч чадахгүй. Ямар ч хүн чинь ингээ өөрийгөө өмгөл бүр өөрөө өөрөөсөө өөрийгөө өмгөөлөд байгаа шүү дээ. Өөрийгөө өмөрнө, өөрийгөө өөрөө өрөвдөн, өрөвдөн. Тэгээд тэр тэгсэн болохоор л гэдэг юм аюулгүй бодож эхэлнэ. Тэгээд тэрийг нэг хүн ухамсарлуулахын тулд дахиад нэг 2 жил өгч. Тэрний дараа яг ингээд тэр хооронд ч нэг ойлгочлаа ухаарчлаа гэсэн мөртлөө тийм байхгүй шүү дээ. Хүн чинь яг цагаат болохоор яг өнөөдөр ойлгоол. За би ерөөсөө энэс хойш хүнд ингэж л хандхаа болиё гэж бодчихвол жилийн дараа эргэл хуучин характер нь хөдөлдөг байхгүй хүн төрөлхийн сайн муу хоёр морал нь хоёулаа хөдөлдөг. Тэгээд нэгэ болохгүй байгаа юм сүл бүр сүлтэй ингээд нүүр нүүрээрээ ингээд бит хоёр уучлаа л та тодгоо таар. За энэ үед болохоор юу бодогдож байгаа юм? Энэ тэр үед битсэн шүлэг юм. Тэнийг ирэх хүн явуулсан байж. Би ингээд өөрөө явсан. Тэг өөрөө тэнийг байсаг явсаар гад ингээд олж нээж одоо нэг хүн бол амьдралынхаа туршид өөрийгөө хайдаг гэдэг бол өөрийнхөө ганц нэг зүйлийг л олж мэднэ. Бүрэн олж олж мэдэх боломжгүй. За надаас нэг хідэн болсон болоогүй хідэн болох шүлэг гардаг юм байна. Нэг хідэн энэ суурл роман бичээ суухаараа цаг цаваа зориулж суучдаг юм байна. А надаас нэг тийм өөдөө хөгийн зан чанар гарч ирсэн юм байна. Гардаг ч юм байна.
За ингээд мэдхээр болоод хүн одоо цаашаа явах вэ гэдэг асуулт ургаж ирлээ. Цаашаа энтэйгээ зууралдах юм уу? Өөр хүн болох гэж оролдож үсэх юм уу? Эсвэл энийг үнэхээр хүний төрөлхийн сайн муу сайхан бухай зан чанар моралгийг дарж л болно уу гэхээс устгах бол болох. Тэгэхээр тэрийг дарж альсгүй ухаантайгаар эргүүлэн зэвсэг болгож тэ. Одоо миний тэр одоо хурц шидэмгий байдг юм уу эсвэл ийм өвчтэй тэр зам бол миний одоо номон дээр бол айгүй сайхан эрг талаасаа зүгээр ашиглаад хэлж байгаа хгүй юу. Дуурыг гиснээ дуураад хөлийг гиснээ хилээд бичиг гиснээ бичээд тэ явыг гисэн газар руугаа зөрөхтэй өөргөвчөө өрөөл гараа явчихна. Одоо улс төрийн тухай юу үннийг л харуулахын төлөө би нэг цусар бэлдүүч үг надад шаардлагагүй бол миний нөгөө моральд тийм байхгүй учраас шаардлагагүй болоод эхэлчихэ. Энийг одоо эргүүлээд яаж ашиглаж болох вэ гэдэг. Нэг ийм л юм баг. Тэрнээс бол өөрийгөө олоод нээгээд гийцсэн гэгэрсэн юм бол байхгүй. Сонирхолтой. Тэгээд чи надад энэ дөрвөн номыг бэлгэлвэ. Тэгээд би эхнийхийг уншиж үзсэн надад бол сонирхолтой байлаа. Тэгтээ хоёлоо одоо уран бүтээл энэ тухай яри. Чи надад энэ номыг өгөхдөө юу гэж хэлсэн бэхээр энэ дөрв бол дөрвөлөө огт өөр тийм нэг нөгөөгийнхөө давтамж биш одоо огт өөр төрлүүдээр энийг бичиж илэрхийлсэн юм а гэд бас тэгээ олон огтуд ирд чам дээр бас гар үсгээ бодохоор нэг ч юм гэсэн нэлээ сошиал залуучуудын дунд бас нэлээ эрэлт хэрэгцээтэй бас од юм байна гэж хараад байл та тэгэхэр магадгүй хоёлоо энийг ингээд эхнээс нь чи бас өөрийнхөө одоо тотко гэдэг хүнийг хайж байгаа бас биширдэг тэр хүмүүст бас цаашаа биширэх тэр залуучуудад юм уу тэр хүмүүст энэ дөрвөн бүтээлээ хойлоо эхнээс нь чи ингэж нэг тайлбарлаадах. Дараа нь чи тавтахыг одоо удахгүй хийх гэж байгаа гэсэн тий. За тэгэхээр эхлээд уран бүтээлийн талаар ярив. За чи ингэж дөрвөн номоо дөрвөлнгийн нэг сайхан тайлбарлаад өгдөө. Энэ вангийн хүмүүс гэдэг юм аа. За хүмүүс нэрнээс нь харахаар нэг юм хятад зохиолын ах гэж харагдчихсан. Тэгээ энэ бол ван гэдэг нэг юм докторийн нэр юм байна. Аа зөө. Анхндаа эн чинь вангийн нөлөөс биш бурхны нөлөөс гэдэг нэртэй ном байсан. Тийм. Хамгийн анх бичигдээд яг хевлэлт ороо ортлоо. Бурхны нөлөөс гэдэг нэртэй ном байсан. Тэгсэн чинь гайн таарч Солонгосын Showbox гэдэг entertainment-аас бурхны нөлөөс гэдэг нэг анги таг кино яг цацагчихгүй хевлэлт орохоос өмнө. Аа зөө. Тэр нь монголчууд чинь нөгөө Солонгос нэг анги таг кинод дуртай юм болохоор аюугүй үзээд тэр кино. Тэр нөгөө нэрийг нь хулгайлцсан юм шиг зээлсэн юм шиг болонготой дотор нь байдаг энэ ван гэдэг нэг докторийн тухай гараад эхэлж байгаас ер нь бол тэр ван гэдэг доктор маань одоо бидний энэ сар тахлын энэ үеийг би энэ 2015 оноос судалж хаад 2017 онд энэ ном гарсан шүү дээ анхны хэвлэлт нь 2019 2020 онд дэлхийн нийтийг хамарсан вирусын гаралтай сар тахал дэгтнэ. Одоо чи 2 жилийн өмнө тэрийг 3 жилийн өмнө 3 жилийн яг энэ ном дээр яг тэр байгаас одоо ингээд 2019 онд гээл вирусын туршилт Монголд хийгдэл ингээд вакцины туршилт хийгдэл эхэлж байгаа энэ номон дээр ерөөсөд үйл явдлын шууд тэгэл эхлэн 2019 оноос. Гэхдээ энэ ном 17 онд дуусаад хэвлэгдсэн. Тэгэд би энийг зөв бэлгэтэн болоод таасан юм биш. А энэнийг болохоор би судалгааны арга зүгээс магадлал гаргасан. Чи тэгэхэр урьчлаад ер нь 2019 оноос ийм вирусын халдвар дэгднээ дэлхий даяар тэгээ ийм болно гэдгийг чи өөрөө төсөөлж судлаад тэрийг мэдрээд энэ номыг бичсэн байх тийм. Ерөөсөө өнгөрснийг судлаад одоогоо дүгнээд ирээдүг магтлах чинь судалгаа шүү дээ тийм. Тийм. Ерөөсөө судалгаа бол ерөөсөө л энэ гурван үгэлбэрт багтна. Өнгөрсөнд цар тахал одоо юу болж ирсэн юм? Одоо корона гэдэг чинь 36 дахь тохиолдол нь буюу new corona шинэ коронавирус. Корона гэдэг чинь шинэ зүйл биш. Монголчуудад л одоо шинэ зүйл болж байгаа болохоос урд нь 35 удаагийн корона гараад ирсэн. Төрөл зүйл. Тэгэхээр одоо 36 дахь нь багхгүй. Тэгээд одоо манай тарвган дахал энэ шүлхий манад болж орж ирдэг 2006 онд 100 гарын хүүхдийг мань авч явсан нөгөө Улаанбурхан өвчин бид нар өөрсдөө 2005 онд дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын эрүүл мэндийн олон улсын эрүүл мэндийн байгууллагын эндэр дээрээс Монгол улс бол Улаанбурхан өвчингүй улсаа, цэцэг өвчингүй улсаа гэд зарлцсныхаа дараа сайхан 10 жил болохгүй 100 гаруй хүүхдээ бид нар 2016 онд алдсан тий. Юу ч хийж чад. Улаанбурхан өвчин дэлхийд дахин зүгээр хамрын шуухна шиг шаху болцсон энэ үед бид нар монголчууд юу ч хийж чадахгүй ингээд алдчихж байгаа. Хайрын сайхан хүүхдүүд юм. Тэгэхээр би энийг бичих болсон ерөөсөн шанал л байгаа юм эхлээд бол.
уран бүтээл гэхээс илүү. Бид нар өнөөдөр 21-р зуунд амьдарч байгаа арчил байгуулагдсан техник технологиг дэлхийн араас зүтгэж байгаа ард түмэн. Яагаад энгийн болцсон сүрье? Улаан бурхан тий? Ийм өвчнүүд одоо энэ тэмбүү гэдэг юм Монгол дийлдэхээс. Тэгэд ийм өвчнүүд бидний эрүүл мэндийн боловсрол ерөөс ард түмэнд өгөгдөв. Эрүүл мэндийн хөгжил дэвшил гэж өнөөдөр монголчууд ерөөсө ярьж болохгүй. Бид нар чадаагүй баг. Монголын эрүүл мэндийн яа тий? Хөсвөт вэ нөгөө за тэр хавдар судлын юм л гээ. Бид нар энэ эмчнэр л тэмцэж байгаа болохоос биш нийгэм зориулсан бодлого эрүүл мэндийн боловсрол төр засгийн ирээдүйд чиглэх алхам юуч байхгүй. Ярддаг юм нь тийм аппарат авчрах, ийм оншлуур авчрах ингэх. Нөгөө хідэн эмчнэр нь эмчнэр дундаасаа бас нөгөө нэг эмчнэр чинь бас нэг юм программчлагдсан эмчнэр зөндөө. Хийхснийг нь л хийдэг. А тэрэн дундаас тэмцээд өөрсдөө мэрэгчлээ ахиулаад гадаа дотоодод яваад ингээд Монголдо томоохон хөгжил авчирч байгаа юм шинж ч байна. Ерөөсө мөн чөгрөөрөө явж байгаа болохоос биш энэ улс орны хэмжээнд бүхэл бүтэн улсын хэмжээнд бодлогын чанартай юу ч байхгүй. Уучлаарай эрүүл мэндийн яам гэд би бол шууд хэлчихнэ. Тэ үе үед сэтгүүлчнэр л байлаа тэнчээ. Тэ яамны сайтаар нь үе үед тэнчээ өөр өөр хүмүүс л байлаа. Мэрэгчлийн эмч гэж байхгүй. Тэгээд би Австрид очиод өөр эрүүл мэндийн шалтгаантай Австрийн Вен хотын Баден дүүргийн нэгдсэн эмнэлэгт би эмч хагалгаанд орж эмчиж хэвтэж эмчлүүлж ялээ. Тэхэд тэнчээ хүн орж ирэхэд өвчтөн ирэхэд юунаас харшилтгийн яадгийн бүх тест сорилгыг нь аваад ямар антибиотик хэрэглэж болох уу болохгүй юу энэ хүний асаргаад намаг би өөрөө ч мэдтгүй синдромтой байгаа байхгүй юу. Монголд энийг тодорхойлж чадахгүй. Хүүхэд яг хүүхдийн шүдний эмнэлэгт авчиж чадахд хүүхэд ойлдог шалтгааны тэнцээ ингээд олон 10 жил судалсараад hospital syndrome гэдэг синдром гаргаад ирж байгаа. Энэ хүн төрөлхийн эмнэлгээс айдаг. Эмнэлэг рүү нэг удаа ороод цочрол аваад эмнэлгийн босгоор орохоор сэтгэл зүйн нөлөөлдөг юм байна гэдгийг тестлээд гаргаад ирсэн. А тэрний хараа эмнэлгийн бус орчин шиг орчин бүрдүүлж өвчтөнөө хүлээж авч байгаа. Энийг бол эрүүл тэрийг нь ард түмэн мэдчих. Эмчүүгээ ярина, хувийн эмчтэй, өрхийн эмчтэй, хувийн эмчтэй. За би сар болгон шүдэ өгзүүлэх нэг харуулчин улирал нэг удаа, тэ хагас жил нэг удаа хавдрын маркер өгчин. Тэгэд ингээ явахаар тэр хүмүүс ч өөрсдөө эрүүл мэндийн боловсралтай, чигд боловсралтай. Өнөөдөр миний бие рүү ямар антибиотик тарих гэж байна, тэ ямар бактери тарих гэж байна, яах гэж байгаа гэдгийг тэр хүмүүс асууж шалгах эрхтэй. А тэрнийх нь дагуу хариулах үүрэгтэй нөгөө тал нь салбарын байгууллага. А манад бол тийм байхгүй. 10 жилийн сургууль руу багш нь баахан хүүхдүүдэд нэг кабинет руу төрж оруулаад нэг цагаан халаттай эмч юм уу? Яг үннийг хэлгээд хин. Бөө мэд. Хурж ирэл хүүхдүүдэд вакцин. Тэр вакцин л гэж байгаа болохоос дотор нь юу баг? Хор байгаа юм уу? Им байгаа юм уу? Тэгээ тэр хүүхэд үнэхээр тэр биологийн ямар нэгэн элементээс харшилдаг байвал яах? Бүгдэнд нь хавтгаруулаад тариач. Тэ? Энийг би Австрид очисон хана харангуутаа тэгээд энэ эрүүл мэндийн салбар Монголын мал амьтан хүн дээр явагддаг өвчин ерөөсөө халдварт өвчин чинь ерөөсөө халдвар халдлага гэсэн хоёр хүн төрөлтөд ангилагдана тий нэг нь байгалийн гаралтай нэг нь хүний гараар бүтээгч хүний энэ коронавирус бол хүний гараар бүтээгдсэн ойлгомжтой байгалаас ийм хувьсах чанартай өвчин гарч ирэхгүй. Тэгээд одоо би мэрэгжлийн бүш мөртлөө яагаад ингэж яриад байгаа юм хэрэг 5 жил энэний араас хөөцөлдлөө шүү судаллаа шүү. Тэгээд ингээд ерөөсө халдлагын чанартай зүйлүүд асар их явагданаа. За ингэж л энэ ном ихэлсэн. Тэгээд вангийн үлэмс дээр бол одоо би энэ ингээд эхлэн гут ерөөсө хоёр өгүүлбэрээр энэ номыг бичих болсон шалтгаан гарч 30 жил хайрлагдаагүй 3 сая 200 мянган иргэндээ зориуллаа гэв. 30 жил хайрлагдаагүй 3 сая 200 мянган иргэндээ зориуллаа гэв. Тэгээ 2017 онд энэ номыг ингэж эхлүүлчихэж. За хоёр дахь ном. За хоёр дахь ном нь саяны ярьжсэн энэ номны үргэлжлэл. За энэ бол шинжлэх ухааны баримтат гэж байна. За шинжлэх ухааны зөвнөл болон хэлбэр бол шинжлэх ухааны баримтат гэдэг. Баримтат гэж. За дараагийнх нь. За энэ бол саяны энэ одоо бидний энэ цар тахлын үеийг яагаад туулаад байгаа гэдэг учир шалтгааныг гаргасан түүхэн баримтат ном. Харь хэлээр яригсдаг. За. Вангийн үлэмс хаха үргэлжлэл боловч бичлэгийн хувьд түүхэн баримтат учраас үг хэллэг нь өөр. А татж оруулж ирж байгаа жишээ сурулч нь өөр. Энэ дээр бол Хятадын харбин дүүрэгт байгуулагдсан Японы цэргийн Кавантоны тусгай 731-р анги шиг орны дайны үед байгуулагдсан. 1-р дайны дараах нь
байгуулагдаад 1932 онд байгуулагдаад 1945 оны хүртэл оршин тогтносон 12 жилийн хугацаанд бактериологийн зэвсгийн маш том судалгаа хийсэн. Маш том судалгааны туршилт хийж үзсэн. 731 дугаар анги гэж. Тэгэд энэ анги өнөөдөр энэ ангиас гарсан их олон юм баг. Өнөөдөр монголчуудад монголчууд хамгийн анх японочууд Монгол руу бактериологийн өдөө хатгалах хийжээ халах голоор тэ энэ нь бас манай түүхийн номон дээр байхгүй түүх одоо ард дунд сургуулийн хүүхдүүд мэдхгүй Монголын малын удмын санд японочууд өөрчлөлт хийжээ амархан осгодог амархан ноосо хайдаг тэ намар болонгот ноосо ороодаг болохоос ноосо хайдаггүй шүү дээ малчин тэ ноосо хайдаг өвлөн зуд турхан үзэж чадахгүй өөхөж үргэддэг ягаад гэхээр Оросын ноос бол алт гэдэг хөтөлбөр хэрэгжих гээд 3 жил яригдсан байхгүй ихэр дайныг ерөөсө төлөвлөгдсөн байсан учраас монголчуудаас ноосо авна хувц сэргэлээ хийн тийм учраас ноос гэдэг ноос бол алт гэдэг хөтөлбөр хэрэгжих гэж яхад японочууд тэрийг нь зогсоох гэж Монгол малын удмын санд өөрчлөлт оруулж ялаа. Энэ бас Монголын түүхэнд байхгүй. Зөвлөлтөд Монголд ашигтай түүхээ үлдээн ашиггүй түүхийг нь усаж хайнаа. Дүрм юм ерөөс амархан. За энэ нь бол ерөөс ингэж эхэлж байгаа. Мэд хэрэггүй түүхээс зөрөх ёсгүй ирээдүрө чиглэж буй ард түмэндээ зориуллаа. Бид нарт өнгөрсөнд мэдэх эрхгүй түүх зөвнө бол тэр 731-р ангид Монголын 400 иргэн биологийн туршилт болоод нас орчээ. Энд Монголын ямар ч сурвалж бичигт байхгүй. Угаасаа монголчууд хоёр удаа архивад хоноглолчихсон. Тийм учраас бүр байхгүй болж хувирсан. Тэгээд би өөрөө очоод яг тэр тойрон дээр нь очоод тэнцээ одоо музей осгоцсон байгаа. Хажуу талд нь дайн судлын академи гэдэг байж байгаа. Очоод тэнцээс нэр усны жагсаалтыг нь хараж байгаад түүгээд 400 монгол хүний нэр гаргаж ирсэн. Тэгээд 400 монгол хүн тэнцээ өргөцсөн байхад тэнцээ юу ч дурддаг таагүй. Тэнцээс дараа нь чөлөөлөх дайны яг өмнөх нь 60 монгол иргэнийг эх орнолоо нь хөөж гаргасан. Энд чинь хоригдчихсэн. 731-р ангид хоригдчихсэн. Хөөж гаргахтаа мэдээж эдгээр янз бүрийн бактерит, вирустэй хөөсөн байж таар. А монголчууд тэрийг яасан гэхээр өөрсдийнхөө иргэдийг Оросын тушаалаар хилийн зурс даван гутанд бүгдийг буудаж устгачихсан. Ийм ийм мэд хэрэггүй түүхүүд биднэрт зөндөө олон байлаа. Тэгээд би энэ тухайг үлчээ. Тий, харь хэлээр яригсад гэдэг энэ номыг Вангийн нөлөөсөөхөө үргэлжлэл учир шалтгааны үүсгэл нь энэ болж хувирж байгаа. За гуравтх нь дээд айл уу? Аа. За дээд айл. За дээд айл гэдэг энэ ном бол сэтгэхийн триллер төрлөөр бичигдсэн. Хүнд триллер төрлөөр. Би өөрийгөө сориод байгаа санаа шүү дээ. Шинжлэх ухааны баримтд зөвхөн уран зохиол, түүхэн баримтд болон сэтгэвчлсэн бүтээл. За сэтгэхийн триллер буюу те орон зайн төсөөллөө. За энэ сэтгэхийн триллер дээд айл гэдэг номыг гаргахын тулд би өөрөө баг явчихад өгсөн. Сэтгэцийн өвчтэй болоод. Энийг чинь би шүүхийн шийтгэргүйцэх газраас бичиг сачиг явуулж. За тэгээд нийслэлийн мөрдөнд байдаг танил найз нөхөд ах ихч юу гэдгийг тэр хүмүүсээс гуйлах төвлөг явж би ингээд номын сурвалжлаг судалгаа хийж байгаа маа гэдэг. Тэгээд сэтгцийн эмгэг судлалын хүрээлэнгээс 4-5 том фолдер авч уншиж. За сэтгцийн эмчтэй уулзж. За сэтгцийн өвчтэй хүмүүсийн бичлэг 300 цагийн бичлэг үзэж. Тэгж яагаад энэ чинь нэг сэтгэхийн триллер гэдгээр энэ нэг вангийн нөлмс харь хил дээр гарч байгаа бас нэг дүрийг тусна ганцхангийн салгаж аваад өөр дээр нь энийг бичсэн баг. Тэгээд энэнийг бичих болсон шалтгаан нь болохоор одоо хүмүүс дургуутсах байх. Би бол Улаанбаатар хотыг, Монгол улсыг, тэр сма Улаанбаатар хотыг нийгмэрээс сэтгцэн эмгэгтэй байна гэж харж байгаа. Нийгмэрээс яг ангаах ухаанд ийм нэр томьёо байхгүй л тэ. Гэхдээ бид нар гудамжинд гараад нэг нэгнийхээ урдуур шахахаараа бууж ирээд ойрлж хашгирдаг, харааж, зүхтэг, машина зүгээр парклж байгаа шалтгаан нь зөвхөн аминч хувийн үзлээс гэдэг чинь өөрөө сэтгцэн эмгэг, тэ? Эго үзлийн хамгийн дээд төлөвөө сэтгцэн эмгэг болж хувирч байгаа. Тэгээд тэр очор дараалал, дайрахт, нахаалны байдал, гудамж талбай шүлс нусаа хайдаг, нийгэм шээгүү хотчоогүйхэн дээр гинт ирэх чөлөөний эмгэг туссан бид. Эсгий гэрээсээ гараад 60 жилийн хооронд хотчих гээд ядчихт нь дундуур нь 30 жилийн завчирч орж ирэнгуутай арчил гэдэг юмар ирэх чөлөөний эмгэг хэн хаана юу хийж болно гэдэг хийрхэл өгцсөн. Өнөөдөр би хямгаан чуудаас алавч гаргаж болно. Би дуртай газраас харьж болно. Би дуртай юмаа хийж болно. Хүссэн зүгтээ явж болно.
Арчил гэдэг чи өөрөө тийм зүйл биш шүү дээ. Та Америкт байжсэн мэдчихэж байгаа. Тэгэлгүй. Арчил гэдэг чи миний эрх таны хамрын үзүүрээр хязгаарлагдана. Тийм. Таны эрх миний хамрын үзүүрээр хязгаарлагдана л гэсэн зүйл. Эрх чөлөө гэдэг маань. А харин биднэрт өгөгдсөн зүйл нь арчлыг байгуулсан хүмүүсийн за тэгээд Америкийн загварчлагчийн загварчлагч нарын ойлгуулсан ойлголт нь одоо дуртай хөгжмөө сонсоод дуртай аймаа хэрэглээд дуртайгаараа солиорцгоо гэдэг ийм ойлголтыг өгсөн. А тэгээд бид нар нөгөө нэг зовлонч биш, жаргалч биш, зэлбэн нохооны эрхчлөө тарт мөн гэж бичээд би нэг хэвээр сайхан сошиалт нэг сайхан бариулсан. Гэхдээ яг үннийг хэлэхэд бол зовоод байгаа юм уу? Тэ? Арчил гэж гаад байгаа юм уу? Тэгсэн мөртлөө хин хаашаа яаж явах нь хинт ч патгүй зэлбэн нохооны эрхчлөөтэй ард юм байхгүй бид нар. Тэгээд ирэхээр бид нар нийгэмээр сэтгэлцэн эмгтэй болж гинэ. Тэрийг нь би нэг хүний амьдрал дээр нь гаргаад эн дэ тайл гэдэг зохиолыг. За, дараагийнх нь хурмын гэрч. За, миний хайрт миний хурмын гэрч. Энэ бол их цагаах шүү. Миний зохиолоо дотроос хамгийн цагаан цайлган энэ. Энэ хайр сэтгэлийн романс төрлөөр бичигдчихэж байна. Үг хэллэгний хувьд аа чухам хайр, уян хайр, романтик те тэр драма тэр бүх юм одоо энэ дээр гарна. Эднэр чинь жоохон ийм хүнд баримт юм явж байгаа бол энэ дээр бол ёстой хүн номноос хайр сэтгэл сайн сайхан юм гэрэл гээгээ юу олж явж болох юм бүгднийг ийшээ шахаж оруулсан. Энэ цувралууд дээр гарч байгаа дөрүүтийн хайр сэтгэлийн асуудлыг энэ ном дээр ороод хайр гэдгийн өөрийнх нь философик гурван модны философ гэдэг зүйлээр харуулах гэж оролдов. Хайр гэдэг бол золиос юм, уучлал юм, ухаан юм, дэвчээр юм. Тэгээ энэ энийг унших юм бол нэг очиргүй сайхны тийм хайр сэтгэл шүлэглэл тийм үү драма тийм л юм байна. За одоо тэгээд энэ дөрвийн дараагаар тав дахь номоо удахгүй тийм номынхаа нээлтийг хийх гэж байгаа тэр тухай товчхон аа тэгээд хоёлаа дараа нэг ганцхан асуудал бий. Ерөнхийдөө цаг дөгч байгаа учраас хоёлаа энийг. За тав дахь номынхаа тухай. Тав дахь сөрөг гэж гарч байгаа. Энэ цувралын одоо хамгийн сүүлчийн тэмдэглэл те сөрөг роман. Тэгээд сөрөг роман бол дотроо өнгөрсөн одоо ирээдүг ер нь энэ бүх романуудаа тгийж явдаг. Өнгөрснөөс одоо цагийг дамнаад ирээдүг рүү цаг хугацааныг ингээд сүлжиж үйл явдлыг хооронд нь сүлжиэд тэгэд өөр өөр төрлөөр бичигдэж байгаа мөртлөө дөрүүд сюжетээр хоорондоо холбоотой цуврал учраас. За сүрэг роман маань бол бид нарыг 1989 оноос сүүлийн сүргэлэл бол тгийж явж байгаа. Эхлээд бид нар чинь 1929 онд эхнийхээ сүргэлэлд орж байгаа. Тэрний өмнөх үнэмлэхийн өмнөх бол бид нар Манжийн даралт орж сүргэлэлд орж байгаа. Ерөнхийдөө бол Монголд арчил хизээ байсан байхэр их Монгол улс байгуулахад л Монголд жинхэнэ арчил байжээ. Их засаг хууль байгуулах гарахад Монгол жинхэнэ арчил байжээ. Тэр үед арчил байж. Тэ? Өнөөдөр хууль цаацтай, шагнал урамшууллалтай, цээр ёстой цаг үе тэнцвэж. А тэрний дараа бол дандаа дэглэмт цаг үе. Арчил гэдэг нь өөрө дэглэм болоод хуурчлаа шүү дээ одоо бол тээ. Тэгээ хитрхийн хэрэгчлөөч нь өөрө дэглэм, өөрө солиорл болоод хуурчл. Тэгээд энийг бид нэр сүрэг роман маань өөрө энэ бүх өнгөд үйлс ихний дөрөв дэвтрийнхаа үлдээсэн сэжүүрүүдийн тайллуудыг гаргахаас гадна за бид нар бол ерөөсөө нэг хашаан дотор байжгаад нэг бэлчээрт гараад буцаагаа туухаараа буцаад нэг хашаан дотор орчдөг. Сүргийн системтэй арт хүм болжээ гэдгийг харуулах гэсэн зорилготой тим нам. Одоо тэгээд нээлттэй утгагүй гэж байна. Тий, одоо өчтөр судлаач нийтлэгч Гавыг гэдэг шүү дээ. Гавыг ах уншиж дуусаад надад их сайхан урмын өгсөн. Би тэр онл арга зүйн талаас нь за тэр нийгэмд хэрэгжүүлдэг аргачлал заварчлалуудыг би уншигч нартаа нэлээд олон төрлөөр нь задлж харуулахыг хичээлээ энэ номон дээр. Тэгэхээр хүмүүс энэ тэндээс өвдөл цөвдөл нийтлүүд юм уу эсвэл нэг босон болоо постууд юм уу тийм юм уншаад байдаг бол тэрийг нь яг ингээд өнгөрсөн 5 жилд ч судалсаар гаад нилэн эмхтгэхэд цэгцтэй болгоод тэгээд ингэж сүрэг роман дээр оруллаа. Номын нээлт бол одоо энэ 18 би яг сайн мэдэхгүй нь хэвлэлийн хугацаа хэр байхыг Эдмон Пренц дээр хэвлэлд орж байгаа. 18-аас 22-ны хооронд байх болоо гэж ерөөхдөө төлөвлөж байна. За уулзаж ярилцсанд маш их баярлалаа. Зүгээр Тодко гэдэг хүний өөрийнх нь өрмөц ертөнцийн тухай бид хоёр ярилцлагаараа харуулахыг зорьсон. Тэгээд энэ даширамд одоо өнөөдөр Монголын ном бүтээж байгаа, уран бүтээл хийж байгаа олон хүмүүсийн дунд
жишээлбэл чиний 1 60,000 орчим хувь борлогдсон гэж би сонссон. А 5 дахь номын чи хүлээж байгаа маш олон хүмүүс урчилж захиалж байгаа гэж сонссон. Тэгэхээр энэ өөрөө ямар нэг хэмжээгээр ингээд монголчуудад өгч байгаа оюуны маш том оо тижэл. Тэгээ юмаа нэг хитрхээ загварчлаг байдлаас илүү яхан өөр өнцгөөс боддоор олж хараасаа гэсэн чиний сэтгэлийн том тавилт байх гэж би харж байна. Тэгээд уулзаж ярилцсанд маш их баярлалаа. Цаг бага байлаа. Цаашаа өгн ярилцвал зөндөө асуудлууд байлаа. Тэгээд амжилт хүсье. Дахиад бит хоёр нь бас нэг уулзаж ярилцах байх гэж бодож байна. Тэгээд нэг уулзаж ярилцъя. Тэгээд за тэгээд их баярлалаа. Та бас үзэгчдэд өөрийнхөө зүгээс хэлчмаар санаа байвал магадгүй бит хоёрын асуултын дундаас ороогүй тийм санаа байвал тийм боломжийг танд олгоё. За баярлалаа. Тэгээ яг ном хичнээн хуу хөвлөгдөх хичнээн хуу борлогдох энийг нь бол анх тоосонгүй анх энэ цуурлыг чи тоож уншдагч хүн байдгүй байсан тий. Танд би урд нэг уулзахдаа ярьжсэн тий дэлгүүрийн лангуун дээр бүтэн жил 300 хүн ширхэг зарагтаагүй хэвэрэ байдаг байсан. Тэгээд би арт түмнээ монголчуудаа болохоор бүх талын боловсрлоо чигэд хардаг, чигэд хөгжүүлдэг юмыг ултаас хойштай нэхэн хөөдөг байгаасаа гэж маш ихсээд байна. Хэрвээ та өөрөө л тихгүй бол энэ боловсрлын тогтолцоо энэ цаг үе тийм юм руу таныг хизээч бодож долоон бодлын должин юмгийн нийгмийн даатгал тий эрүүл мэндийн боловсрал тэрний ач зээнрийн ирээдүйн сурч боловсрох тийм юмд одоохондоо манай төр засаг ойрын дахиад 30 жил 40 жилдээ детаалчилж анхаарах тийм цаг үе байхгүй нэ. Одоо энэ уулуурхаа ашигт матаблын бодлого, хууль, энэ юмтайгаа зууралдаж олон улсын өр зээлээсээ гарах гэж энэ хүмүүс маань сайн ажиллах юм бол тэрний хараас нь юм. Саархан ажиллах юм бол бид нар хин нэгний золиос болоод дуусна. Хүн энэ ертөнцийн дээр өөрөө утга учиртай нэг 50-60 70 жил за сайндаа 100 жил амьдраад өөх энэ богинохон цаг хугацаанд хүн өөрийнхөө эрүүл мэнд, хүн өөрийнхөө үлдэх үлдэц тэр бүх хүмүүс хүн өөрөө л тодорхойлсон төр засагтай найдаад дими эрүүл мэндийн яамд найдаад дими боловсролын яамд найдаад дими тэр зсма одоо сошиал найдаад дими бид нар социализмос капитализмыг алгасаад тэ одоо шууд ингэ социализм руу ороод социализмо бид нар нулимч хаяад арчил байгуулагдана гэж капитализмыг байгуулад капитализма лойрдуулад одоо бид нар ерөөсөө ямарч биш сошиализм гэдэг цаг үед амьдарч байна. Тэгэд энэ үед одоо бид нар Facebook-аар явж байгаа нэг эрүүл мэндийн мэдээлэлд итгэх юм уу? Тэгээ энэ ч явж байгаа нэг улс төрийн мэдээлэлд итгэх юм уу? Яруусо энэ одоо ямарч барьцгүй болсон. Одоо бид нар яруусо бүх юм нээлттэй, хэвлэл мэдээлэл нээлттэй гэдэг анхны данида төсөл байгуулагдаад, хэвлэлийн хүрээлэн байгуулагдаад ингэж явж исэн. Энэ маань хэвлэл мэдээлэл хит олон болоод ирэхээр хүний нүдийг харлахан болгоод эхэлж байна. Тэгэхээр одоо энэ хэвлэл мэдээлэл болоос сошиал гэдэг юмд итгэхээ болоо. Энэ дотор чинь ёстой нэрэ үнэн зөв мэдээллийг олох гэж далаагаас сувч хүрэхтэй л адилхан юм. Харин та ном гэдэг зүйл итгэ. Ном гэдэг зүйлийг ном дотроос сайн муу сайхан муухай гэж зөндөл байгаа байх. Харин би номонд өөрөө итгэдэг нэг шалтгаан нь юу вэ гэхээр номыг хүм бичхийн тулд ямар ч байсан зохиолч нь зохиогч нь цаг заваа зориулаа суудаг. Тэ? Ном хизээч тэнэг хүнд очтгоо гэдэг грекийн алдартай үг гэдэг. Тэ? Номыг тэнэг хүн хизээш ном сонгож уншдаггүй гэдэг. Тэгэхээр ном яг гэх юм бол зохиолч ямар ч сайн зохиолч байгаад уншигчаад авдггүй гэдэг философи багхгүй. Тэ? Зохиолчийн шанал шархалж өвдөж зовж ирэн хайгуул хийсэн юмыг уншигч 5 хоногийн дотор барьж аваад уншаад үнэлт дүгнэгээ дүгнэлтэд хийгээд дүнгээ тавина. Тэгэхээр уншигч та ном сонгодог хүн байх юм бол та зохиолчоос зохиогчоос илүү одоо сэтгэлгээтэй хүн байна л гэсэн. Тийм болохоор би арт хүмүүс залуучуудаа сошиал тэг онлайн сургалт иймээ тиймээ мэдхгүй тэр цаар тахлынхын үед ямар шийдвэр гардаг юм. Тэгтээ ихэнх цагийг номонд зориулаа. Ном уншихад зориул. Тэхийн бол та үнэн зөвийг, тэ буруу бусрамгийг, ирээдүйн өөрийнхөө зам мөрийг, хүслийн төлөвлөгөө биш, жинхэнэ биелэгдэх ёстой, хүслийн чагсаалт биш, биелэгдэх ёстой төлөвлөгөөгөө амьдрал дээрээ гаргана. Тэгээд та таны ирээдүй арай жоохон өргөн замаар, тэ бартаатай байсан ч гэсэн тэ та урам зоригтой урагшлана. Ингэж л хэлбэр байна. Бүгдээрээ эрүүл байгаарай, тэ. Эрүүл мэнд нэг төрөнд, хоёр дахь нь мэдлэг боловсрал,
удаах ирдэг. Нэгэл сайхан. За танд баярлалаа. Баярлалаа.